За ийм инх болтдог шүү. За оройн амгалан альдахъя. За би хаяа хэрваа нарын гишүүдийн 7 үндсэн шаардлага тавьж ерөнхий засгийн газрыг огцруулах энэ бичгийг бол дэмжиж гараа үсгэж зурсан юм аа. Би энэ шаардлагуудыг бол зөв гэж бодож байгаа юм аа. Дээр нь нэмээд хэлэхэд улсын их хурл засгийн газар гэдэг энэ хоёр байгууллагын үйл ажиллагааны талаар бол сүүлийн үед бас байх ёстой байр суурин дээр байхгүй нөө морин тэргээр ярих юм бол тэрэг нь урдаа гарчлаа гэдэг шиг ийм үйл явдлууд бол ихээхэн болж байгаа юм аа. Тэгээ энэ бүгдийн буруут нь улсын их хурл гэдэг ийм байдлаар олон түмэнд буруу зөрүү ойлголт өгөх ийм алхмуудыг хийж ийж байна. Засгийн газрыг улсын их хурл томилсон. Засгийн газрын үүрэг бол хуулийг хэрэгжүүлж улсын их хурлын өмнө хариуцлага хүлээх ийм үүрэгтэй. Үндсэн хуулиар хүлээсэн үүрэг нь. Гэтэл засгийн газрын тэргүүн нь улсын хурлын үйл ажиллагааг шааш нь явуулах үгүй эсэх асуудлыг ярина гэж мэдэгдэл хийж авах шээт. Улсын хурл нь улс орны эдийн засгийн амьдралд бий болоод байгаа хамгийн анхаарал татаж байгаа асуудал үн, ханш, валют, нефт гэдэг энэ асуудлуудын талаар ярих гэхдээ хариуцсан сайд нь орж ирдэггүй. Одоо 3-р 7 хоног руу орж явах жишээт. Энэ асуудлыг гишүүн сонсё, их хурл дээр сонсё гэдгээс хойш энэ 3-7 хоногийн дотор бол нефт бүтээгдэхүүний үн дахиад 50-60 төгрөгөөр өсчихөж байгаа. Засгийн газар энэ хариуцдаг ажлаа улсын их хурлд яагаад тайлгнж танилцуулж ярьж болохгүй байгаа юм бэ? Улсын их хурлын байнгын хороод хурлдыг ихээр зэрэг засгийн газрын гишүүд нь эрсдлийг бүрдүүлэхгүй байх зохион байгуулалтын арга хэмжээ аваад ингэж ажиллаад байдаг. Улсын их хурл дээр засгийн газрын асуудалтай холбогдуулаад ёс зүйн дэд хороо хурлдъя гэдэг бүтэн өдөр өцөгдөр ёс зүйн дэд хорооны эрсдлийг хүлээж суусан. Өнөөдөр засгийн газрын хэрэглэх газрын дарга нь их хурлын даргаас сулсан. Ингээ бүтэн өдөр чуулган хийгээгвэ гэж ярьж байгаа. Эрдэнэ нотын засгийн газрыг огцруулах гэж байхад яг тэр асуудалтай холбогдуулаад тусгай хяналтын дэд хороо хурлдуулъя гэхэд завсралад хуралдаад эргээд үргэлжлээд хуралдаж болж л байсан. А гэтэл ёс зүйн дэд хорооны эрсдлийг засгийн газрын гишүүд нь бүрдүүлдэг. Ингээд өцөгдөр 10 цаг 40 минутаас 18 цаг 30 минут хүртэл ингээд зааланд л орон гарын одоо ингээд суусан. Энэ мэт байдлаас болоод энэ улсын их хурлын нэр хүнд унж, улсын их хурлын нэр хүнд унахад засгийн газрын үйл ажиллагаа, засгийн газрын гишүүдийн хариуцлага яахын аргагүй одоо холбоотой үүнээс үүдэлтэй байна. Парламент муу байж болно. Гэхдээ парламентыг тарааж болохгүй гэж бодож байгаа юм би бол. Парламентийн гишүүд муу байж болно. Янз бүрийн асуудалд холбогдсон байж болно. Тэрийг хууль хяналтын байгууллагаар нь шалгаад тогтоогоо шийдэх ёстой. Гэхдээ парламентийн гишүүдийг хот хөдөөгийн хорно өмчтөө өмжгүй бизнес хийдэг хийдгүүгээр нь эрүүл өвчтөөгөр нь ялгаж ингэж болохгүй. Ийм учраас бие бол хууль тогтоох дээд байгууллага, төрийн эрх барих дээд байгууллага бол байгууллагын доктортой байдал бол засгийн газрын доктортой байдлаас илүү их үнцэнтэй юм а гэдэг үгийг хэлсэн юм. Ер нь ардчлалын нэг том илэрхийлэл бол парламентийн засаг шүү. Сүүлийн үед зарим их хурлын гишүүд ор үндэсгүй зүйлийг иргэд олон нийтэд бас засчихж байгаа. Тэр нь намайг муутгах, намайг буруутгахын төлөө хууль хяналтын байгууллагуудыг нийтээр нь буруутгаж ингэж ор үндэсгүй мэдээлэл засчихж байгаа. Би өцөгдөр прокурор тагнуул цагдаа авилгалын байгууллагуудад бичиг өгсөн. Танаа энэ байгууллагууд улс төржиж улсын хурлын гишүүдийн ардлыг бөөн цөөнөр нь хорж цагдаад байгаа мó энийг олон нийт тайлбарлаа гэж. Өнөөдөр надад энэ прокурор цагдаа авилгалын байгууллагуудын энэ бичиг ирсэн байна. Бидэнд хууль зөрчиж ингэж хийсэн зүйл байхгүй. Хомроглон хорьсон зүйл байхгүй. Асууж тодруулах зүйлээ хуулийн дагуу л одоо асууж байна гэж. Ийм бичгүүд ирсэн. Би энийг олон нийтэд бас гаргаж энэ тайлбарыг өгөх хэрэгтэй гэж бодож байгаа. Тийм учраас ийм ор үндэсгүй зүйлээр олон нийтийг бас буруу зөрүү ойлголтод хүргэх ийм юм зохион байгуулдгаа бол цаашдаа болимоор байгаамаа. Тэр жидүүгийн зээлийн чинь мөнгийг би ямар аваачаа дансанд чи хийцсэн биш. Тэр шалах ёстой газар нь шалах ном дүрмээрээ шалгах л баг.
Би бол хууль хяналтын байгууллагуудыг тэгж шахад дарамтлаад байдаг хүн биш. Харин тийм хүмүүс бас байдаг.